Сайн байцгаана уу өрхийн өнөөдөр үзэгчдээ. Манай өнөөдрийн номын гэгээн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болоод байна. Бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр маш сайхан номыг сонгож авч ярилцахаар бэлэн болоод байна. За 100 сая уншигчдаа Ошогийн хайр, эрх чөлөө ганцаардл гэсэн. Юуны минь хоёр зочноо танилцуулъя. За номын орчуулагч энэ номыг бол үлгийдэж авсан ийм хүн болвол Ачима гэд энэ сайхан эмэгтэй байна. Одоо бол Ошо бяцлаглалын төвийн тэргүүний ажлыг хийдэг. За дараагийн маань урагцсан зочин Баяр Жаргал Ошогийн бяцлагч. За ингээд би хамгийн ихнийхээ асуултыг мэдээж Ачима танаас тавья. За энэхүү сайхан ном бүтэх болсон түүхийн талаар та бас бидэнд ярьж өгөөч гэж танаас хүсье. Би өөрөө шашин судлаач хүн. Орны шашингуун хаан олон жил судалсан тийм мэрэгчлээ. Тэгээд эрэл хайгуул тасралтгүй хийж амьдэрсэн. Юм болгоны цаад утга учрыг ойлгохыг хүсдэг байсан. Өөрийгөө ойлгохыг мэдээж хамгийн их хүсдэг байсан, хүмүүсийг ойлгохыг. Тэгээд энэ эрэл маань их олон жил үргэлжилсэн боловч асуултын хариулт бараг олддоггүй байсан. Эсвэл олдсон асуултын хариултууд нь надад хангалтгүй дандаа санагддаг байсан. Тэгээд нэг сайхан өдөр 2002 онд юм байна да. Гэнтэл багштайгаа учирсан Ошо. Одоо номын зохиогчор бол Ошо гэж байна шүү дээ. Тэгэл тэр өдрөөс эхлээл шинэ амьдрал эхэлсэн. Бүх асуултын хариулт олдсон. Тэр байтугай багштай уулзраад Ошотой уулзраад асуултгүй амьдарч эхэлсэн. Бүх юм ойлгомжтой, тодорхой, энгийн гайхамшигтай болж эхэлсэн. Тэгээд мэдээж би тийм сайхан юмтай уулзраад тийм сайхныг ойлгоод мэдрээд тэр олон жилийн эрэл хайгуулын үр дүнг үзсэн хүн ганцаараа би яаж тэгээ хүртээ сууж байгаа юм. Тийм болохоор Ошо багшийн номнуудыг орчуулж эхэлсэн. Энэ маань хоёр дахь миний орчуулга гарсан хоёр дахь ном байгаа. Эхнийх нь эрэгтэй хүний тухай гэдэг ном байгаа. Тэгтээ тэр бол товчлсон хэлбэрээр гарсан. Ер нь Ошо багшийн номыг би яг ингээд орчуулад гаргая гэсэн бодлоод байгаагүй. Би өөрөө орчуулагч мэрэгчлээ биш. Гэтэ орчуулга байнга хийжсэн л да. Хэлсэрч шашин судлаач те философч. Тэгээд нэг дурлсан залуудаа орчуулж ингээд хэсэгчлэн аваад ингээд тэр маань нөгөө монгол хэлтэй. Одоо бол тэр англиар уншдаг болсон шүү дээ. Тийм тухайн үедээ уншдаггүй байсан. Тэгээд хэсэгчлэн аваад яг тэр хайртай болсон дурлсан залуудаа зориулж би ингээд эрэгтэй хүний тухай тэр чинь эрэгтэй хүн шүү дээ. Би эмэгтэй хүн би нэг ойлгодгоо. Тэгээд тэр надад айгу том хэцүү асуудал байсан учраас хэсэгчлэн аваад би ингээд зүгээр компьютер дээр шивэдсэн байхгүй. Тэр хүн л зориулсан. Тэгэл нэг мэдсэн тэр ном болсон. Тэг гоё байсан л да тэр ном. Тэгээ тэр хүний хувьд ч их гоё баяртай, гоё бэлэг байсан гэсэн л дээ өөртөө зориулаад орчуулсан гэдгээ би эхнийхээгээ бол би өөрөө гараараа принтер дээр хэвлээд авчиж өгчээсэн байхгүй. Тэгээд дараа нь энэ 16 17 гэдэг энэ психотроникийн хүрээлэн 16 17-гийн захиралтаа уулзаа танилцаад бид нэр ингээд энэ ном хэвлэгдээд маш олон хүнд ганцхан тэр эзэндээ олон хүн таалагдсан байхгүй юу. Тэгэл ингээл дараагийн номнууд гарсан. Тэгээд хоёр дахь ном маань энэ хайр эрх чөлөө ганцаардл энэ бол онцгой ном. Өдөө хүртэл одоо миний энэ Ошо багшаа хурцуулсан номнууд дотроос хамгийн олон хүн уншдаг, хамгийн их хүмүүсийг одоо хөглж өгдөг, цэнгэлж өгдөг, чөлөөлж өгдөг хамгийн их олон хүмүүст асуултын хариултыг өгдөг тийм л ном доо. За Ошогийн тухай сонсоогүй те ийм хүмүүс бол одоо бас байгаа хаа. Тэгэхээр яг энэ хүмүүс зориулаад яг энэ Ошо гэж хэмбэ гэдэг дээр та бас юм. Ошогийн тухай би Монголд одоо 2002 оноос эхлээл ингээл телевизийн нэвтрүүлэг анх явж ирсэн. Тэгэл номнууд гарсан. Тэгээ ер нь бол ном уншдаг, сэхээлэг, сэхэтэн, оюунлаг, эрэл хайгуул хийдэг, боддог, эргцүүлдэг, зөрчилддөг тийм хүмүүс бол голдуу уншсан мэдсэн байдгийг. Одоо жишээ нь Монголд миний ингээд дайралтад сонсоход яг арай л бас Ошод хүрээгүй хүмүүс байгаа л баг л та. Тэгээ ер нь бол Ошо гэдэг хүн бол миний хувьд бол багш болохоор бас ингээд Ошо гэвгүй л дээ. Тэгээд би багш гээл явчих тий. Тэгээ бол хүмүүс багш гээр Ошо гэж хэлж байгаа ингээл ойлгох тий.
Тэгээд энэ хүн бол ерөөсөө онцгой сууд юр бусын хүн. Одоо энэ миний хар бол 1000 жилд нэг тохиолдсон хүн. Одоо бурхан багш ямар онцгой хүн бэлээ тийм ээ. Бурхан багш ямар гайхамшигтай дотоодын одоо өөрчлөлтийг, дотоодын шинжлэлийг гэгэрл шашин номыг хүргэсэн бэлээ. Тэрнтэй адилхан Оошо тэгдэг хүн. Тэгэхээр ерөнхийдөө бол дэлхийн нийтэд бол Оошо бол танигдсан. Энэ 100 сая уншигчтай гэдээ байна шүү дээ номын энэ дээр. Мэдээж Монгол орн 100 сая үнэтэй биш юм чинь. 100 саяд 2 сая ч уншаагүй л байгаа л да. Тэгтээ дэлхийд бол 100 сая уншдаг. Дэлхийд хамгийн их одоо хэвлэгддэг, хамгийн өндөр борлуулалттай бестселлер номнууд гэдэг байхгүй Оошогийн. Тэгэхээр энэ бол онцгой содон хүн. Тэгээд наривчлаад ярих юм бол энэ бол гэгэрсэн хүн. Энэ бол бяцлал заадаг хүн, бяцлаглын багш. Тэгээд энэ бол асар олон одоо хүмүүсийг эрхчлөөнд хөдөлж байгаа, хүргэж байгаа. Тийм л гайхамшигтай одоо. Минийхаар бол борох юм да, буддаа гэгэрсэн хүн. За баярлалаа. Тэгэхээр таны яг одоо хийж гүйцэтгэж байгаа Оошо бяцлаглын төв гэдэг. За энэ төвийн маань үйл ажиллагаа яг хэдэн онд албан ёсоор Монголд нэгдээд одоо бас төвийн үйл ажиллагаа яг ямар хэмжээнд явагдаж байгаа вэ? Яг Оошо бяцлаглын төвийн яг үйл ажиллагааны онцлог одоо бусад бяцлаглын төвөөс бид нэр 2010 оны 3 сарын 21-нд яг багшаа гэгэрсэн өдөр 3 сарын 21-нд нэгдсэн. Тэгээ одоо дөрөвдөг жилдээ болж байна. Бид нар багшаа бяцлаглыг л заадаг та. Бяцлаглыг заах, бяцлал хийх орчныг бий болгоод бяцлаглын арга техникээр зөвлөгөө өгөөл хамтарч бяцлалаа хийгээл. Тэгээд номнууд маань хэвлэгддэг. Тэгээд сонирхсон хүн болгон тодорхой асуултанд нь хариулаад ингээд л ерөнхийдөө л арай дэлгэрэнгүй арай гүнзгий танилцуулдаг. Гэхдээ онцлог юу гэхээр Оошогийн бяцлагч гэдэг тийм явцсан хүрээний юм бас байдгүй манад. Эсвэл Оошогийн бяцлал дан ганц одоо гэсэн тийм онцгой орсон тийм байхгүй. Манай бяцлаглыг хийдэг хүн өөр ямар ч бяцлал хийж болно, йог хийж болно, бяцлал хийхгүй ч хийж болно тий. Эрхчлөө бол хамгийн чухал. Тэгээд маш олон өөр бяцлал шашны хүмүүс ирж бас бяцлагдаг. Сурчаал явдаг, буцаал ирдэг тий. Тэгэхээр энд бол асар их эрхчлөөтэй Оошогийн арга техникүүд, Оошогийн сургаал ном чөлөөтэй л хүрдэг. Нэгээр онцлог. Тэгээд ерөөсөө Оошогийн юу бол өөрөө цоо шин үзэгдэл бяцлаглын дурсгал сургууль гэдэг утгаараа их цоо шин асар нээлттэй чөлөөтэй юм үзэгдэл. Оошо анх багшгүйгээр бяцлах тухай ярьсан шүү дээ. Тэгэхээр бидний дунд бас нэг хэн нэг нь бусдаас онцгойрчоод тэгээ нэгэндээ бяцлах заагаад байгаа юм байхгүй байхгүй. Бид нар өөрснөө явж байгаа. Өөрснөө бяцлах гэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр эрхэм үзэгчтэй бүгдээрээ манад бас үргэлдэн ирсэн баяр жаргал та ярилцъя. За тэгэхээр таны хувьд Оошогийн бяцлагч гэж юм тийм ээ. Тэгэхээр энэ таны хувьд таны зөвхөн бодлоор тийм ээ та яг энэ бяцлал гэдгийг юу гэж ойлгодог вэ? За Оошогийн бяцлагалд одоо явах болсон шалтгаан тэгээ явснараа бас танд ямар өөрчлөлт гарч байгаа вэ гэдэг дээр та хариулдаг нь. Бас л яг ачим агштай адилхан л да. Ингээд өөрийгөө хайгаад байсан. Маш олон жилийн хугацаанд би хийн, яах гэж би энд төрсөн, яах гэж энд амьдарч байгаа юм тий. Ер нь амьдрал гэж юу юм? Яг энэ л эрэл хайгуулынхаа үр дүнд л Оошотоо авчирсан, ачим агштай авчирсан. Тэгэхээр 6 сарын 16-ны өдрийг амар тод одоортол ингээд сандаг. Энэ өдөр яг ачим агштайгаа ачим агшиг хайж явсараад энэ Оошо бяцлаглын төв Монголд Оошо бяцлаглын төвийг хайж болоод тэр хугацаанаас эхлээд одоо бяцлаглаа хийж байгаа. Яг миний амьдрал гэхээр яг хайр эрхчлөө ганцаардл гэдэг энэ номыг анх одоо хамгийн түрүүнд би нэг 4 ном худалдаж явж байсан байхгүй яг зэрэг Оошогийн 4 ном худалдаж явж байсан. Энэ 4 номоос харж ярьж байсан яагаад ч мэдгүй хайр эрхчлөө ганцаардлыг төрүүлж уншиж байсан байхгүй. Тэгэл 4 номноос шүү дээ тийм ээ. Тэгэл ерөөс энэ номыг уншаал юу вэ амьдрал ийм байсан юм биш. Тэгээ миний нөгөө олон жилийн хугацаанд ингээд бодоол хариултыг нь олж чадахгүй ингээд байсан бүх хариултуудыг би номноос олж авч чадсан. Тэгээ энэ үнэхээр агуу гайхалтай ном. Одоо ямар нэг үгээр тайлбарлаж энэ чи ийм ном шүү гэж хэлэх арга байхгүй. Тэгэл уншиж үзэж байгаа л мэдрэх бах. Тийм. Тэгээд
яг одоо манай бясалгалын төвд бясалгал одоо хийгээл ингээ шинээр ирж байгаа хүмүүсээс би ер нь хөвчлээ асуудаг байхгүй юу. Хамгийн дөрөнд доошогийн ямар номыг уншсан бэ гэж асуудаг байхгүй юу. Бүх хүмүүс хайр ирхжүүлээ ганцаардлаас ихсэн байдгийг энэ бас их сонь. Тийм ээ шүү дээ тийм ээ. За тэгэхээр ер нь одоо Ошогийн бясалгалд явж байгаа одоо хүмүүсийн донд одоо нийтлэг анзаарэгдэж байгаа тийм ийм одоо ижил төстэй одоо ийм давуу талууд ямар зүйл анзаарэгддэг вэ? Ер нь хэр их хүн явдаг вэ? Одоо юу гэдэг олныг хамсан манайх ч нэг онцлог байна л да. Одоо ямар ч ашиг олох гэсэн ямар ч тийм үзэл хандлага байхгүй. Одоо бид нар нэг байр түрээсэлж бясалгалаа гэдэг. Түрээсийн хаан заалын мөнгийг дундаасаа цуглуулад хүчдэг өөр одоо ачимагштай зориулаад бид нар үнэндээ ачимагшаа одоо энэ их сайхан гайхалтай юм өгч байгаа танд баярлалаа гэд үнэндээ бид нар ханд өгч чаддгүй л байхгүй юу. Тэг яг сэтгэл бол байдаг бүгдөө ачимагштай талархсан агуу том сэтгэлтэй хүмүүс байгаа. Бясалгач нар маань. Гэтэ одоогоор ер нь нэг тийм байгаа. Тэгээд юу гэж асуусан бэ? Тэгээд бясалгалд явдаг хүмүүсийн маань нийтлэг одоо нийтлэг нэг юм бэдий нэг юу гэдэг давуу тал гэж хэлж болохгүй. За зүгээр нэг юм нийтлэг мөн чанар гэдэг юм одоо тийм юм биднэрт харагддаг байхгүй юу? Гайхалтай өөрөөрөө байж чаддаг. Тэ одоо ингээд өөрийнхөө эрх чөлөөг одоо эрхэмсэн тэгээд худал хуурмгаас ер нь худал хуурмагтай эвлэрдгүүч гэдэг юм уу? Худал хуурмагтыг өөртөө тэгээд агуулад явдггүй тийм хүмүүс ер нь байна гэдэг л надад бодлоо байж чаддаггүй хүмүүс нийтлэг анзаарчихсан. Бусад хүмүүс ямар би мэдэхгүй л дээ. Энэ бол яг миний л бодол. хайр гэдэг ойлголт бол өөрөө энэ номноос уншиж байхад бол хамгийн үндсэн одоо ийм ойлголт юм а гэж би ойлгож авсан. Харин хайртай хүнтэйгээ за хамгийн энгийн чин дээр гэр бүлийн одоо эхнэр нөхөр хоёр биендээ хайртай гэхдээ эрэх чөлөөтэй байя гэдэг ийм ойлголттой холбож үзье гэвэл энийг одоо хамгийн энгийнээр юу гэж ойлгож болох вэ? Ялангуяа эрэгтэй эмэгтэй гэр бүлийн хүмүүсийн хоорондын харилцаан дээр энэ эрэх чөлөөтэй байна гэдэг ойлголтыг яаж одоо хамааруулж ойлгох хамгийн зөв бэ? Асуулт чи өөрөө хүртэл нэг зүйлийг батлаад өгчөж байгаа байхгүй юу? Эрх чөлөөтэй байдаггүй л байхгүй юу? Тэ? Тийм болохоор энэ асуулт зөвхөгдөж шүү дээ. Тий. Аль хэдийн гэрлэлт гэдэг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын харилцаа гэдэг нэг тийм тех ёстой инх ёстой. Тэгээд нөгөө хүн чамд ашигтай, тэр хүнд чи ашигтай одоо олон талаар тий. Тэгээд ашиглах хэрэгтэй. Тэр үнтэй байгаад чамд нэг давуу тал үүсгэж шүү дээ. Секс хийдэг ч юм уу яг тийм чамд секс хэрэгцээ байна ч гэдэг юм уу. Эсвэл яг тийм биологийн хэрэгцээд өөр хөдөлмөр олдох хэрэгтэй ч юм уу. Өөр хөвгттэй болох хэрэгтэй ч гэдэг юм уу. Эсвэл хин нэгнэр хүнд түлэгч байдаг юм уу тий? Эсвэл мөнгөний хэрэгцээ ч гэдэг юм уу. Ер нь бүх юмний тэр цаана асар их хайраас өөр шалтгаан байгаа гэдгийг бид нэр л хэдэм мартцсан. Угаасаа одоо тэр нөгөө ариун хайр нөгөө одоо дээд гэсэн тэр юм чинь нэг тийм дуу мунд шүлэг мүлгэнд л байгаад байгаа шүү дээ. Яг ингээл бодитод дулаад ирэхэд бол ашиг л болчиход байгаа байхгүй юу? Харилцаа, гэрлэлт, ирэмийн харилцаа. Тэгэл нөгөө бие биенээсээ нөгөөдгөө нэгтгэл байхгүй юу? Тодорхой зорилготойгоор нөгөө хин нэгэнтэй байгаа шүү дээ. Гэтэ тэрийг ухамсарлахгүй шүү дээ. Яг бол асар их цаана биологийн зүүн хүсэл тачаал голдуу нэг удирдах байгаа шүү дээ. Тэгэхээр чинь өөрийгөө нөгөө халуурлаа хайр гэж боддог. Тачаалаа хайр гэж боддог. Тачаал гэдэг чинь асар том хэрэгцээ шүү дээ. Хин нэг эмэгтэй чамд хэрэгтэй байна. Хин нэг эрэгтэйтэй секс хэрэгтэй байна гэж асар одоо эрхчлөөгөл зүйлүүд дээ чи өөрөөр байж болдгоо. Би дааж болдгоо. Би дагаад хинтэж хамааралгүй дангаараа байж болохгүй байна чинь асуудал байхгүй. Тэгээд тодорхой би яагаад ашиг хэрэгцээ байдаг гэхээр хэрвээ ашиг хэрэгцээ байдгүйсэн бол ир юм яагаад байнга хэрэлддэг. Ир юм яагаад байнга юм нэгтгэх юм бэ вэнэс. Тэгээ байнга яагаад чи тэгсэнгүү ингэсэнгүү чи тэх ёстой гэл байнга юм хэрүүл гомдол явагддаг. Тэгэхээр энэ зүгээр Ошогшийн сургаал дээр хамгийн энэ бол юу сэдв байхгүй. Эмзэг хурц. Энэ аль хэдийн үеийн өнгөрөөц харилцаа биш үү?
үеийн өнгөрөөгд там болцсон харилцаа биш дээрийн харилцаа. Одоо байгаа хэлбэрээр хайр гэдэг утгаараа, гэр бүл гэдэг утгаараа аль хэдийнэ там болчих. Гэр бүлийн хүрээнд хамгийн аимшигтай гэмт хэрэгүүд үлдэгдэж байна. Гэр бүлийн хүрээнд хамгийн их одоо сэтгэл зүйн хямрал өвчлөл бий болж байна. Гэр бүлийн хүрээнд хамгийн зэрлэг хүчирхийллүүд явагдаж байна. Гэр бүлийн харилцаа орчин үеийн хүнийг солиоруулж байна. Чөлөөтэй байл да. Албадахгүй байл да. Чи нэг эмэгтэй чам таалагдж, чи тэр ихтэй таалагдж. Тэгэл та хоёр хамт байх хугацаанд л байл да. Тэгэл ямар ч албадлага өөр тийм үүрэг байхгүй. Хариуцлагатай бай гэхдээ үүрэг бити үүрэг. Үүрэг гэдэг үг нь өөрөө албаддаг, дарамт болдог, ачаа болдог. Харин хариуцлага, үүний оронд хариуцлагыг ярий гэсэн шал өөр одоогийн юмыг ингээд эргүүлээд тавьчихж байгаа байхгүй багш. Энийг ойлгохын тулд их л гүнзгийрэх хэрэгтэй багшийн юмнууд их унших хэрэгтэй, хүн өөрийгөө ойлгох хэрэгтэй. Чи өөрөө хэнийг тайртай болоод эсвэл чамд хэнийг хайртай болж гин гэдэг яагаад заавал асар их зөрчил тэмцэл дагуулдгийг. Нөө жаргал биш яагаад шанал гуниг дагуулад яагаад л гэрэлсэн ирнээс салаал хэрэлдээл зодтолтоол би энийг өчр хийлүүлээд гин тий. Энэ бүхний цаана энэ тогтолцоо өөрөө буруу байж тээ гэсэн тийм л ярьдаг. Гэтэ мэдээж их олон үедээ санал нэгддэггүй. Яагаад бол энэ гэр бүлийн тогтолцоо 90 мянган тогтолцоо олон жил болчихлоо. Хэдэн мянган жил болчихлоо. Гэтэ хэдэн мянган жил болсон гэж зүв байгаалдаггүй. Нэгэнд одоо зовлон их байна штэ. Гэр бүлийн хүрээнд үлдэгдэх хүчирхийл зүгээр л энэ ганц жишээ байхгүй. За тэгэхээр эрхэм үзэгчд маань бас анхаарсан бах тийм ээ. Эрхчлөө гэдэг үгний цаана те хит задгаа байна гэдэг ойлголт бол биш ээ. Хариуцлага байна гэдгийг бол бас дахин хэлсэн байгаа. Тэгэхээр мэдээж ном маань өөрөө багшийн соён гэгэрүүлэгч те энэ мундаг хүний за хайрын тухай, эрхчлөөний тухай энэ өгүүлсэн ном мэдээж бол уншигч танд эерэг зүйлийг, эерэг өөрчлөлтийг, эерэг үзэл бодлыг төрүүлэх нь ойлгомжтой. За би хамгийн бас энгийн чинээр аваад үзье. Би мэдээж өөрийн гэсэн гэр бүлтэй. Би энэ номыг үзээд судлаад надад тодорхой хэмжээний өөрчлөлт гарлаа. Миний альва юмыг харах хандлагын одоо өнцөг нэг өөр болоод эхэллээ гэж бодъё. Ингэсэн тохиолдолд миний ард байгаа миний гэр бүлийн хүмүүсийн энэ үзэл бодол хандлага надад зөрчилдөх байдал бол мэдээж үүсгэн л дээ. Тэгэхээр таны хувьд бол би баяр жаргал танаас асуух гэдэг. За Оошогийн бяцлагч за Оошогийн шав те Ачима багшийн шав болж явснаас хойш таны амьдралын одоо тогтсон яг ямар үзэл хандлага өөрчлөгдөөд энд одоо таны ойр дотны магадгүй таны хань үгүй бол таны ээж аав те ойр дотны энэ хүний үзэл бодол нөлөөлж исэн ийм зөрчил юу н хэр гарч исэн бэ? Энэ зөрчил юу н хэрхэн яаж шийдвэрлэгдсэн бэ? Ер нь зүгээр яг Оошогийн яриануудыг сонсоод, номнуудыг уншаад, бяцлаглыг хийгээд эхлэхээр өлөөл одоо ухаалаг болно да ер нь тэгээд ухаалаг хүн бол бусдад эрсэлтэй зөрчилдөд авах шаардлага байхгүй болно шүү дээ. Тэгээд чи түрүүн нэг асуусан шүү дээ. Би энэ асуултанд нь хариулмаар санагдаад байна. Болно шүү дээ. Хүн гонхтой үедээ тий одоо шиг намайг уншаад нэг өөр одоо баясгалантай аз жаргалтай үедээ нэг уншаад өөр гэдсэн шүү дээ. Энд дээр нэг юм хэлмээр юм л да. Би бясалгал хийхээс өмнө одоо Оошгийн номыг уншиж байгаа л одоо Ачим багш шиг хайгаад одоо энэ төв рүү ирж бясалгал хийх болсон шүү дээ. Тэгэхээр бясалгал хийхээс өмнө уншиж исэн одоо юу гэдэг тэр одоо надад төсөөлөгдсөн мэдрэгдсэн тэр бүхэн бясалгал хэсэг хугацаанд хийж чаад дахиад уншихад дахиад л би номноос дахиад л өөр шинэ юм авч байгаа байхгүй. Энэ тэгэхээр гайхалтай. Ганцхан би биш. Уг нь бол энэ дээр байгаа тий үг үсэг нөгөө 35 үсэг холбосон юм яг хിവэрэ байгаа даа. Бааш тийм чи хөвлөгдсөн ингэж байж байгаа энэ хинч үсгийг наасан цааш нь оруулаад өөрчлөхгүй шүү дээ. Тэр үнэхээр гайхалтай энэ ганцхан надад тохиолдож байгаа биш. Манай яг Оошогийн бясалгалыг хийдэг бүх хүмүүст яг энэ тохиолдож байгаа. Яа тийм гайхалтай юм бэ? Зарим нь бүр уншаад ойлгодог байхгүй эхлээд. Зарим хүмүүс бол Оошогийн ном хэцүү юм гэдгийг үнэхээр тэгж хэлдэг. Тэгээ бясалгал хийсний дараа ойлгодог. Хэцүү биш бүр энэ ном чи миний л тухай байна шүү дээ. Энд чинь намааг л яриад байна шүү дээ гэдэг. Ямар сайхан юм бэ гэдэг. Тэгэхээр ялваа нэг юм гэгэрсэн хүний үгийг бясалгал хийж л ойлгодог шүү. Таны туршлага бясалгал байгаа цагт та гүнзгий юмыг ойлгож чадна. Ягаад гэвэл эн чинь гүнзгий. Бидний ердийн төвшин бол бясалгалын бус төвшин оюун ухааны төвшин. Гэтэл бясалгал гэдэг чинь оюун ухааны заагаас даваад
сэтгэл рүүгээ ороод ишөө шашинд яригддаг сүнс рүүгээ орно. Тийм юм гүнзгий түвшний юм яригддаг. Тэгэхээр та хэрвээ Ошогийн номыг уншаад ойлгохгүй, таалагдахгүй зөрчилдөө санагдвал бясалгал хийгээд үз. Тийм ээ. Хит их өнгөц байна гэж ойлгох юм байна. Магадгүй Ошогийн номыг уншаад тий өөр болчоод бид өөрийнхөө асуултанд ингээд хариулт авчлаа л да тийм ээ. Хит их мэдээж л өөрөө ингээд бүх асуудлыг одоо ойлгоцсон ийм хүн бол нэрээ эргэн тойрныхоо гомдоохгүй юм байна тийм ээ. Энэ хэдийн үзэл бодолтой зөрчилдөхгүй юм байна. Ийм боломжийг бол яг нь бясалгалд явснараа болвол мэдэж мэдрэх нэ гэдэг бол ойлгомжтой болох нэ. Би түрүүний асуулт чинь хариултыг өгчлээ. Яг Ошогийн номыг уншиж эхлэхээс өмнө миний одоо үзэл бодол хандлага ямар байсан бэхээр яг би одоо бусдын л одоо үзэл бодлоор амьдарч ирсэн юм гэдэг ойлгосон байхгүй. Би хизээч өөрийнхөө байгаагүй юм байна. Тийм учраас би дотроо зөрчилдөөд идэг байсан юм байна. Тийм учраас би өөрийгөө ойлгодгүй байсан юм байна. Гэдгийг би одоо ингэж ухаарсан гэж хэлж болох байхгүй. Одоо тэгэл эцэг эхийн хүмүүжил, сургуулийн хүмүүжил, тэгэл найз нөхдөд эргэн тойрны ингээд нийгмийн үзэл бодол бүх юмар л би ингээд толгоогоо цэнгэлсэн. Тэрүүгээр л би өдөө хүртэл амьдарч байсан байгаа байхгүй. Тэгээ би Ошогийн ном уншиж эхлээд эн чинь би биш юм бэ? Би өөрийгөө жинхэнэ өөрийгөө би ирж хайх хэрэгтэй юм байна. Энэ тэгээ өөрийгөө ирж хайхын тулд би өөрөө хэн бэ гэдгийг таних тулд надад бясалгал тусалж байгаа байхгүй. За, маш сайхан хариулт байна. Ном уншихад хүртэл анхаарлын төвлөрөлт бол маш хэрэгтэй байдаг. За ингээл олон хуудастай, фонт нь бага номыг ингээл тэгэл дээрээс нь их тийм хизүү хүн ном болов хүнд хэлэхтэй байгаа тийм байх юм бол маш их төвчээр шатна. Би ном уншаад байгаа хэрнээл хоёр хүний яриа юм уу телевизээрээ сонсоод эсвэл шал өөр юм бодчихсан ингээд байж идэг. Гэтэл яг та анхаарлаа төвлөрүүлээд номоо унших юм бол ном танд ойлгогдно. Тэрнтэй яг адилхан та жишээлбэл ингэж Ошотой танилцаад ийм одоо эрг өөрчлөлтийг авахын тулд бас танаас тодорхой хэмжээнд төвчээр шаарддаг юм байна. Хугацаа шаарддаг юм байна. Тэгэхээр таны хувьд хэр их одоо хугацаа зарж аж та яг энэ Ошогийн үзэл бодлын ертөнцид нэвтэрч чадсан бэ? Мэдээж хүмүүсийн хувьд харилцаа адилгүй л байна л да тийм ээ. Зарим ойлголттой ерөнхий одоо мэргэжлийн онцлогоос хүртэл хамаарат ингээд өөр одоо хугацааг өөр одоо төвчээрийг гаргаж байна. Би шууд хариулчих наадах юм. За та хоёулаа хариулъя. Ошог хэлдэг юм. Ядуу хүн намайг ойлгодгүй гэдэг. Би мөнгө яриаг шүү ганцхан. Ядуу гэдгийн цаана мөнгө яриаггүй тий? Ганцхан мөнгө яриаггүй. Баян хүн багшийг ойлгодгийг. Тэрний цаанаас мөнгө яриаггүй. Баян гэдгийн цаанаас. Гэхдээ яг бас ядуу хүн бол бас тэгэл хоол ундаа бодоол өмсөх цүнхэ бодоол юу тий бясалгал гээрэл нэгэрэл шүү дээ юм. Юу өөрийгөө ойлгох би хинбэ минбэ. Чи өндөр асуудал болчихж байгаа байхгүй юу? Ядуу хүн ойлгодгүй гэдэг багшийг. Ядуу гэхээр би их бүх талаар нэлэх гэж байна. Оюуны хувьд ч ядуу, соёлын хувьд ч ядуу, олж авсан боловсрал уншсан зүйл, мэдлэгийн хувьд ч ядуу. Амьдралыг олон талаас нь мэдрээгүй, амьдралыг олон талаас нь туулаагүй, олон юм үзээгүй хүн багшийг ойлгодоггүй. Өнгөцгөн хүмүүс багшийг ойлгодоггүй. Өрөөсгөл нэг юм туйлширсан хүмүүс багшийг бүр ойлгодоггүй. Эсэргүүцэх бах те. Эсэргүүцэн. Эсвэл сохроор дагаа шүтнэ. Та багш л. Над дээр гуйлагчингууд ирдэг юм аа. Над дээр баян хүмүүс ирдэг. Баян гэдэг нь тухайн нийгэмдээ тухайн цаг үедээ өндөр хөгжилтөө, өндөр түвшинд хүрсэн ухамсарын сэтгэхүйн өндөр түвшинд хүрсэн хүмүүсийг хэлж байгаа юм. Зарим нь бол тэдний дунд эд мөнгөний хувьд ч гэсэн баян л байгаа шүү. Энэ дээр ч багш хэлдэг. Өмнө цагийн бясалгал йог шашин хүмүүсийг даяан төвчл хий. Огоор хоол унднаас татгалз би мохоод зовоож тарчлааж агууд сууж ядуу амьдрал гэдэг. Энийг бүр солиорл гэдэг. Баян амьдрал материалын хувьд ч гэсэн гэж хэлдэг. Тэгэхээр багшийг баян хүн л ойлгодог юм. Тэгэхээр багшийг ойлгохгүй бол одоохондоо та ядуу л байгаа байхгүй юу? Олон талаар ядуу өнгөцгөн дутуу дулимг хөгжилгүй байгаа байхгүй. Тэгэхээр хөгжингүү хөгжилтөө байж ч багш ойлгогдно. Би бол энэ утгаараа өндөр зэрэглэлийн багш гэдэг. Тэгэд бусад шашин бясалгалынхан хэлдэг
Манай мастрын мастер шүү дээ л гэдэг. Манай багшийн багш. Бүх багш нарын багш гэдэг. Тэгэхээр бид нар тгийг байхад бусад бяцлал шашныхаа аль хэдийн Оошог шиг дээдийн дээдгээд өргөмжлөлтсөн. Надад тийм эго байхгүй л дээ. Тэгэж юм ингээд байх. Гэхдээ багш өөрийнх нь ч үгүй бусдын хэлсэн. За таны надад хугацаа ороогүй гэж би хэлмээр байна. Ямар ч хугацаа шаардлагагүйсэн. Би Оошо номыг уншаал ойлгосон гэд нэг энийг ч үгээр хэлэх аргагүй штэ. Надад төрж байгаа тэр гайхамшигтай мэдрэмж, тэр гайхалтай зүйлийг үгээр илэрхийлэх ямар ч одоо арга байхгүй л байна л да. Тэгэхээр зүгээр өөрсдөө уншаад үз танд ямар мэдрэмж төрөх нь. Тэгэд номнуудыг уншсныхаа дараагаар ачимагш та илүү би эсвэл бас нэг номноос нь уншлаа. Намайг ойлгосон хүн бол тэг одоо миний одоо хэлж байгаа юуг сонсоод миний стол гарцаагүй хийж эхэлдэг. Одоо намайг уншаал намайг ойлгосон хүн л шууд бясалгал хийнэ л гэж хэлсэн байдаг. Тэгэл би уншаал номыг уншаал ачимагш яаж гисэн тэгэл олсон. Тэгээ танаас нэг юм асууч. Танд яг хамгийн анх одоо та хамгийн анх 4 ном сонгож авсан шүү дээ. Яг одоо энэ төр номж гэдэг юм номын худалдаагаар ороод та яг яагаад заавал Оошогийн номыг авах болсон юм? Магадгүй хин нэгэн найз чинь танд санал болгоо. Хэрэг найз бүсгүй санал болгосон бол одоо тэр хүнд талархмаар байна шүү дээ, тийм ээ? Яа нэг наадах чи яг түрүү заавал хэлнэгээ бодож суужсан байна. Баярлалаа. Намайг амар мэдэрсэн байна. Би одоо Номё гэд миний өстө нэр гайхалтай сайхан найз охин байгаа. Номёрд ингээд найз охинтой би одоо миний одоо ингээд зүрх агуу хэмжээшгүй агуу гэж би боддог өөрийнхөө зүрхийг. Тэр хэмжээшгүй агуу зүрхнийхээ одоо гүнээс би Номё Эрдэнэд баярлалаа миний найз гэж дахин хэлмээрэн сар гарангийн өмнө найзтайгаа уулзсан босоо завгүй л яваад байгаа л да сарын гарангийн өмнө уулзсан тэгээд найз нь одоо хүртэл баярлалаа л явдаг шүү гэдгээ бас нүрийг харж чад хэлсэн. Тэгээ бас дэлгэцийн өмнө бас дахиж хэлмээрэн хэлхээс үр аргагүй. Одоо найз маань яг гүүр нь болсон юм аа. Тэгэхээр мэдээж надад бол маш олон зөв хүмүүс зөвлөж идэг тийм ээ. За найз нэг жоохон сэтгэлээр юм байна гэдэг юм тэнгууд л ингэдэг тэгдэг. Би яг тэрнээс хинийх нь хэлсэн зөвлөгөөг дагах вэ гэдэг өөрөө бас их сони тий. Тэгэхээр та бас Номёгийн зөвлөгөөг дагсан байна шүү дээ. Зүгээр лхүү биш ахaltaа. Бид хоёрын хооронд үүсчихсэн тэр гоё найзын цэвэр тий хуурмаг үзэлгүй тэр гоё яг үнэн цэвэр тэр харилцаа тэр бид хоёрын хоорондох тэр сайхан урсгал намайг юм шийдвэр гаргахад ямар ч нэг эргэлзээгүй шууд л хүргэсэн баг тий. Одоо ингээд Оошогийн бяцлагалд явж байгаа Оошог сонирхогчд бол мэдээж нас хүйс ер нь ялгаатай байдал анзаардаг юм уу? Байхгүй. Хүүхэд ч байсан. Хамаагүй. Сонирхоод ойлгоод явах бүрэн бас боломж бий гэж тийм ээ. Одоо угаасаа манай бяцлаглалын төвд эрэгтэй эмэгтэй одоо ингээл насны хязгаарлал хүс хязгаарлал байхгүй шүү. Бүх л одоо манай бяцлал нэг юм л зөвшөөрдөг. Хар тамхи татдаг хүмүүс ирвэл бид нар хүлээж авч чаддгүй. Ягаад бол хатуу хуйлтай хориотой. Өөр манад хорио байдаггүй манай бяцлагт. Та тэ махаа иддэг хүн байж болно. Тамхи татаж арх уудаг байж бол бяцлаглалдаа тэр согтуу ирж тамхиа татаж болохгүй л дээ. Тамхиа татхаа үртэл бяцлал бол гаргатай. Манай тийм хорио зэр байхгүй. Тэр зөв амьдрал гэдэг тэр эрүүл амьдрал чинь өөрөө дотроосоо төрдөг болохоос гаднаас нь ингэж хүчээр болиулснаар нэмэр байдаг байхгүй. Тэгээ хар тамхины тал дээр бол би хатуу байдаг. Ягаад бол яах юм бэ? Хуйлтай, хориотой. Тийм хүмүүсийг бид хүлээж авч чаддаг. Бус нь бол хамаагүй. Ир бяцлаг болно. Яв. Дахиад ир. Яв. Болно. Яаж ч болно. Таны л хэрэг. Гэтэ бяцлага хамт бяцлал хийж явах доор мэдээж бяцлаглаа л хийх хэрэгтэй. Тиймэрхүү л төрөвтэй. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч манай телевизийн редакцид ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгэхээр цөөхөн хідэн хоромд бүгдээрээ Оошо хайр эрхчлөө ба ганцаардал гэсэн энэ маш том сэдвийн хүрээнд одоо ярилцахыг хичээлээ. Анхаарал хандуулсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.